За, сайн байцгаана уу үзэгчдээ. K-Boy байна. Өнөөдрийн бичлэгээр нэгэн интернет кафе тоглох чинь өмнө нэлээд тоглосон л та. Бичлэг хийсэн чинь тэр бичлэг өөр зогсоод исэн. За, би support 10,000-аар явах уу, 20,000-аар явах уу? За. Банкнаас зээл авах юм шиг байна. Эсвэл энэ өөрийнхөө мөнгө авах юм шиг байна. Алийг сонгох вэ? Банкнаас зээл авах уу? Эсвэл банкнаас зээл авахар төлбөр төлнө шүү дээ. За, банкнаас зээл авъя. За. Дуусчаад үзье да. За, манайхаа X recorder-оор яаж байгаа Mobizen биш. Хурдан унш, хурдан унш, хурдан унш. За, ямартай ч ингэ болдсон бэ? 1 минут болцсон. Ингээ болдсон бэ? Хэдэн цагаас унтах юм? 21 цагаас гэртээ харих нь тийм болохоор Esto, сито, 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 А пицца дараа нь ой. Нас одоо Кока-кола наа. Ингээд цадтын байж. Веста сито сито сито. Йоо, ашгүй нэг миний авчлаа. Хаалга хай. Соёлтой хүн байна да. Тэ. Энэ хаалгууд юм уу? Артаа. Энэ удаа юу яа харанхуй руу ч юм уу? Харанхуй руу гэдэг бол яагаад ийм Монгол болсон бэ? Өнөөдөр бол интернет кафе сонирхол гэж хэлж болно. Гэж хэлдэг юм уу? Тийш тийш үсрээд үсрээд үсрээд. Соёлтой би. Соёлтой хүн гэр хаалгаас буцааж болохгүй. Ой чи ёо. Энд хулгайч явж байна. Энэ юу хулгайч явж байна? Ой. Чи миний кафегоо сул. Эста ямар ч юмаа цэвэрлчээд уулзъя да. Ингээд дуустын биш он чаддаггүй. Он чаддаггүй ёо. Тэмцээсэн биш тас. Энийг тавьчих да. Вау. Ханаа дагуулж явд юм биш үү? Сита, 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 сара. Oh my God. Я кафе нэрээ өөрчилдөг гэж төлөө гэж. Иш арваарэ. Хардаг төвжээтэй. Өрөө тийш орж ирсэн. Харин ийш орвол юугаар л гэсэн. За за за. Одоо би хогийн сав дээр сууд юм уу? Тэгчлээ ш. Гарья. Start computer. Би суудал дээр юу гэдэг юм мартаж орох гэж тоглоом нэлээд удаан болсон. Жоохон өмсөд эхэлж шиг боллоо. Хамгийн эхэнд бид нар Minecraft, бидний дуртай Minecraft авчээ. Тэгээд компьютер авчээ. Мэ. Анхныхаа гэхэд дажгүй хийнэ. Notebook авчи та. Зурах төв. Одоо энэ зурах төв. Компьютер байгаа. Хоёр ширээ авчий да. Риста, сита, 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 Oh my God. Би компьютер. Зураг өдр би авах дургүй. Одоо миний ганцыг аваад одоо Minecraft тэгэхэд өөр шинэ читаагаа авчи. Ингээд би гараад юмас авъя та. Би нүдэн дээр. Үу, энэ амархан юм биш. Энд ч явж болох юм. За, оо, ширээ. Oh my God, Rasta said just a towel. Эргүүлээд манайхаа хажууд хүмүүс зогсоод байгаа шүү, уучлаарай. Христос. Хичээл ятга матгатай хоёр ээлжийн маск, санитар юу авчих гэсэн. Хоёр маск. Түлхээд чаддаггүй. Пүй хулгайч энд юу хийж байгаа? Хулгайч. Хулгайчаа азар гаднах хэсгийг нь хулгайлдаг юм да. Би гадна нэгэ тараад байгаа юм. Компьютер хаана тавих вэ? За, бодоод олчих шиг боллоо. Хамгийн уртан дээр тавья гэж бодсон. Нөгөө тийш харуулъя. Тэгэхгүй болж байгаа. Сонин харагдаж байна. Нөгөө тийш мөрөө, нөгөө тийш мөрөө ёо. Би маск угаагаад явчих юм. Би маск Хулгайчаа. Юм хулгайлчвал яана? Хулгайчийг алаад явах. Хулгайч хаана вэ? Хулгайч хаана вэ? Хулгайч залгаж шүү. Компьютер. Би ингэ юу? Энэ дотор энэ Маус. Маус. Оо, яг таарч өгдөггүй. Яг гоё. Мамц. Сэт сэт сэт. Хамгийн өндөр тагааг нь авч. Манайх нөө автобусаа Boss chair. Гоё шүү. And main. Ямар хурдан эргэж байна тий. Зарим хүмүүс агаар дээр яваад байт юм шиг үлээ. Одоо юу гэж бодож байна? Маам зүү гайхлаа ш тавьсан баг чаа. Цагта манай нэр хулгайч яваад байгаа шүү за. Миний захиалсан нэг хэсэг. Та хоёр ер нь Эндээ тавьчих. Оо, сэт сэт. Хүрдэг л байгаа та. За, нөт гараад ирлээ ашгүй нэг юм. Хар даа. Дөрвөн юм шууд оролцож байгаа зү. Цагдаа нойр хулгайч яваад байгаа шүү. За, цагдаа. Цагдаа юм бол зүв байгаарай энэ одоо юу вэ? Аа, чихэвч үү? Энэ хажууд нь тавьчих. Одоо энэ юу дутуулээ тий. Хоппа. Сит сит сит. За, keyboard. Keyboard авчлаа. За. Нэг нь чита шүү. Нэг нь болохоор юу юм бэ? Minecraft. За. Үүд хаалга нээгдлээ. Үүд хаалга нээгдлээ. Манай хаалга нээгдсэн шүү. Өөр юу авах вэ? Хамгаалагч авчих юм мартаж. Гэнэт энийг хар тэнд гараад ирчихэж байгаа тэд нэг сит хүмүүс ороод ирлээ. За, одоо сэрүүцүүлэх ажил анд оръё. Мөнгө өгөхгүй байгаа юм уу? Тийм биш. Нэлээн их мөнгө ашиглаж тээ. За, явж юм идье да. Сайн уу за. Уур царайтай юу тоглож байна? Агаар дээр юм тоглож байгаа юм. Өө чи яв. Энийг битгий оруул за. Энийг оруулж болохгүй шүү за. Хөөе, хамгаалагчаа нүүгэнд ороорой. Ингээд цалингийнх ч өгөхгүй шүү. Мөнгө өгсөн үү чи? Мөнгө өгөхгүй гараад ирлээ шүү. Мөнгө өгөхгүй гараад ирлээ. Йоо, би буруу харуулсан биш. Юу тоглож байгаа? Minecraft тоглож явж байна. Desktop. Мөнгө өгөөрэй чи. Ямар тэнэг юм бэ? Энийг янзлан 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 янзлан. Би ямар тэнэг юм болчих вэ? Чи босс сандал дээр сууж шүү. Хүртээ нэвтрүүлсэн үү? Хүмүүс ороод ирээрээ. Одоо яах нь вэ харъя. Шууд гарч за тоглосон юм даа. Оо за. Би хоол идээд ирье. Хасаа харж байгаарай. Хүмүүс. Олжин бараалхад дэлгэлээ. Аз жаргалын цэцэг ургаарай. Энэ үед чи дараа нь Кока-кола ууж та зөөлрөлт. Байх юм бол. За манайд ороорой. Би энийг авмаар байна. Би ямар нэгэн хүмүүс. Хамгаалагчтай байхад алзахгүй хуу. Цаг болж байна. Ямар амар ойлголт юм бэ? За. Гэхдээ арай бичлэг. 2 өдөр бичлэг гэдэг юм лөө. 18 минут баг байна. Оо, базар би нөгөө юу яах чи юм л даа. Гэртээр хамгаалагчаа. Ой, хамгаалагчаа гэртээр. Хамгаалагчаа гэртээр. Гэртээр хүүр цаг биш ээ. За. Маргааш өглөө уулзцгаая. За. 8 9 болж байна. Мэдээж өглөө болчлоо. Дээшээ гарсан чинь юу маяга тоглож байсан шүү дээ. Тэгээд хүнтэй тоглодог байсан шүү дээ Атко. Тэгээд энэ цэвэрлжээд уулзъя даа. Нээрээ харин гэрээ цэвэрлэх пиццагаа цэвэрлэхгүй бол хүмүүс орж ирдэггүй гэсэн. Энэ юм болов. Аа. Өнөөдрийн бичлэгээр дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр.